Сайн байцгаана уу? Хагасай өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн маань сайхан амарцгааж байна уу? За. Хагасай өдөр болгон сүнслэг амьдрал, даалт ертөнц, амьдралын мөн чанар, бясалгал, энерги зэрэг хичээлүүдээр цуврал хичээл хийдэг байгаа. За өнөөдрийн сэдэв сүудрийн бие гэж юу вэ? Хэрхэн сүудрийн биетэйгээ ажиллах вэ? За миний нэрийг Beverly Dorsuren гэдэг. Би бясалгал йогийн багш, сүнслэг оюунлаг багш, энергийн эмч байгаа. За, ингээд өнөөдрийн сэдэвдээ орцгоё. Сүудрийн бие гэж яг юу вэ? За, сүудрийн бие гэж сонсохоор танд магадгүй ойлгомжгүй санагдчих магадгүй. Угтаа сүудрийн бие гэдэг нь бидний өөрсдийн дарсан, өөрсдийн мөн чанараа дарсан талыг хэлж байгаа юм. За жишээ нь та наранд гараад алхахад та өөрийнхөө сүудрийг хардаг. Хананд ойсон сүудэр байна уу? Хажуудалтаа ойсон сүудэр байна уу? Хаан зогсож байгаа шалтгаалan танд сүудэр үүсч байдаг. Таныг хаач байсан таны сүудэр дагаж байдаг. Энэ сүудэр нь бидний даалт ухамсартаа дарж орхисон бидний нэг хэсэг юм. За, энэ сүудэр нь хаанаас үүсдэг вэ? За, орчин цагт сэтгэл зүвчнэр, за Карл Юнг гэдэг сэтгэл зүвч байгаа тийм үү, багш нь урдныхаа лайвар ярьжсэн. Сэтгэл зүвчнэр нь сүудрийн бие буюу shadow self-ийг баг балчир наснаас үүдсэн гэж үздэг. За хүн дахин төрөлтийг аваад хүүхэд насаар амьдардаг. За тэгээд таны иргэн тойрон, эцэг их, гэр бүл, иргэн тойрны одоо байдал танд нөлөөлж байдаг. Таны энэ нийгэмд болохгүй, бүтэхгүй гэсэн бүх зан чанарыг та хүүхэд наснаасаа дарж эхэлдэг. За жишээ авъя. Жишээ нь жижигэн бяцхан эрэгтэй хүүхэд төрлөө гэж бодъё. Тэр хүүхэд маш мэдрэмтгий. Маш их зүйлүүдийг мэдэрдэг, амархан уйлдаг. Гэтэл эцэг их нь чи эрэгтэй хүүхэд байж яагаад уйлаад байгаа юм бэ? Битгий уйл. Эрэгтэй хүүхэд уйлдгүй юм гэж зэмлдэг. Гэтэл тэр хүүхдийн дотор байгаа тэр уйхан сэтгэл, мэдрэмтгий байдал тэр хүүхэд тэрийг буруу гэж үзэн дарж эхэлдэг. Өөрийн дотор байгаа мэдрэмж, өөрийн дотор байгаа хүсэл, тэмүүлэл, өөрийн дотор байгаа хар, шар, шар уур уцаар бүх зүйлийг дарж эхэлдэг. Нэг үгээр хэлэх юм бол таныг хүн болгож байгаа сүудрээ та дарж эхэлдэг. Нийгэмд ингэж ч болохгүй, тэгж ч болохгүй, эсгүй бол танаас хүлээлт тавьсан байна.
чи эмэгтэй хүүхдээж ингэж болохгүй, чи эрэгтэй хүүхдээж ингэж болохгүй тий. Дандаа тэнд нэг стандарт үүждэг. За, гэтэл хүн гэдэг өөрөө тэр чигээрээ бүрэн бүтэн комплекс. Хүний дотор нийгмийн стандартаар сайн муу гэж хүлэн зөвшөөрөгдөх зөвшөөрөгдөхгүй гэж хилэгдэж байгаа зөх бүх зүйл оршиж байдаг. Бидний араатналаг зан чанар, бидний далд авиас чадвар, бидний мэдрэмтгий зан, бидний хайр инрэл бүгд нийлж байж бүтэн нэг хүнийг бий болгож байдаг. Гэтэл нийгмийн стандарт, ёс жаншил зэрэг эсгүй болвол таны гэр бүлийн өөрсдийн сүудрийн тал, таныг бити тийм байгаасаа гэж заад сургасан зүйлүүдийг та өөрийн дотроо нууж орхидог. Саний жишээн дээр харахад тэр бяцхан хүү би уйлж болохгүй юм байна. Учир нь би эрэгтэй юм чинь уйлах эрх надад байхгүй гэсэн итгэл үнэмшлийг авдаг байх нь. Ингэснээр тэр хүүхэд өөрийн дотор байгаа мэдрэмж, өөрийн дотор байгаа sensitivity буюу мэдрэмжээ дарж орхидог. Бусдад харуулхаа болдог. Тэгэхээр өөрийн мөн чанараа дарж орхидог байх нь. Гэвч таны энэ дотроо дарсан бүх зүйлүүд таны сүудрийн бие болон хувирдаг. Таныг хаач явсан, юуч хийж байсан тэр байнга таны дотор оршиж байдаг. Таны гомдол харуулсал, таны сэтгэлийн шарх, таны айдас, таны өөртөө итгэлгүй байдал, таны өөрийгөө голсон байдал бүх зүйлүүд энэ сүудрийн биед оршиж байдаг. Мөн дээрэс нь сүудрийн биед таны энэ нийгэмд хүлээн зөвшөөрөгдөөгүй далд авиас чадварууд нуугдж байдаг. За, энийг бид нар далд ухамсар гэж бас нэрлэж болно, тийм үү? Дарцсан, ерөөсө гаргадгүй, нууцсан, илэрхийлдэггүй, би ингэж болохгүй юм байна, би юм бийж болохгүй юм байна гэж бодцсон, худал итгэл үнэмшил суусан. Гэхдээ та ямар нэгэн байдлаар unconsciously гэдэг нь та ухамсаргүйгээр үүдлүүдийг хийж байдаг. Яг л autopilot буюу им автомат хөдөлгүүр тавьчихсан юм шиг та амьдралын нөхцөл байдал дээр хариу үйлдэл үзүүлж байдаг. Энэ таны далд ухамсаас гарч байгаа, таны сүудрийн биеэс гарч байгаа. Ямарваа нэгэн нөхцөл байдалд та хариу үйлдэл үзүүлж байдаг. Таны дотор байгаа айдас, гомдол харуулсал, сэтгэлийн шарх, уур уцаар энэ зүйлүүдээрээ та өөрийн мэдлэгүү хариу үйлдэл амьдралд үзүүлээд өөрийн мэдлэгүү энэ далд ухамсартаа өөрийн мэдлэгүү энэ сүудрийн биегээрээ өдөрдүүлж амьдарч байдаг. Жишээ нь та ямар нэгэн гинтийн нөхцөл байдалд ороход ямар нэгэн үйлдэл хийдэг. Дараа нь та тэрийгээ би яагаад энийг хийсэн болов гэж боддог. Яагаад би ингэ хэлчихвэ энэ хүн сая? Юу бодож ирсэн юм болоо би? Яагаад миний бодлоос ийм гарч ирв? Яагаад би ийм үйлдэл хийчихвэ?
Юу бодож байгаад би юм хийч вэ? Энэ би биш вэ наа? Би энийг хийгээгүй. Эсвэл би энийг хилээгүй. Гэтэл та энийг хийсэн. Та энийг хэлсэн. Таны дотор таны сүудрийн би оршиж байгаа. Заримдаа хүмүүс мансууруулах бодис хэрлэхтэй арх ихээр уухад сүудрийн би нь гарч ирдэг. Та бүхэн бүгд мэдчихээс хүмүүс арх уугаад цогтуурхаараа өөрийн сэтгэл дотор байгаа шархыг ярина. Эсвэл маш ууртай агсан согтуу тавина. Энэ дандаа сүудрийн биегээс гарч байгаа үйлдэлүүд гэсэн. Тэр хүний ухамсаргүйгээр. Ирүүл байхдаа тэр хүн энэ бүх юмаа дарчдаг байх нь вэ, тийм үү? Бусдад харуулчлахгүй. Бусдад илэрхийлж болохгүй. Хэрвээ би ингэж хэлчих юм бол энэ хүн намайг юугаар бодчих болоо? Хэрвээ би ийм үйлдэл хийчих юм бол энэ хүн намайг юугаар бодчих болоо? Нийгэм намайг юугаар бодчих болоо гэсэн айдас тань бүгдийг дарж байдаг. Тэгсэн мөртлөө та энэ өөрийн дотор байгаа сүудрийн биегээрээ удирдуулан амьдарч байдаг. Өөрийн мэдлэхүүн. Дараа нь тэрийг гайхдаг. Би яагаад ийм үйлдэл хийч вэ? Би ийм үйлдэл хийж болохгүй байсан юм. Би буруу юм хийчих. Яагаад надаас ийм үйлдэл гарч ва? Учир нь та өөрийн дотор байгаа энэ зүйлүүдийг дарж үл тоомсролж орхисноос болж өөрийн мэдлгүйгээр ухамсаргүйгээр та сүудрийн биедээ удирдуулж байдаг. Айдас, гомдол, харуулсал, сэтгэлийн шарх. Угтаа насанд хүрсэн хүн болгон шархцсан хүүхдүүд байдаг. Тэд ямарваа нэгэн байдлаар сэтгэлийн шарх авсан байдаг. Нийгмийн хүлээлт, гэр бүлийн байдал, бүх зүйлүүдээс. Хин энийгээ сайн дарж чадсан, хин энэ өөрийнхөө сэтгэл хөдлөлийг сайн дарж чадсан нэг нь том хүн. Насанд хүрсэн хүн болон ховирдаг, тийм үү? Гэвч насанд хүрсэн том хүн болгон шархцсан хүүхдүүд. Өөрийн дотор байгаа жинхэнэ мэдрэмж, мэдлэгээ дарсан гэсэн үг. Бүгд энэ сэтгэлийн шархан дээрээ удирдуулж, айдсан дээрээ удирдуулж амьдралаа удирдах байдаг. За, жишээ нь. Жишээ нь, за нэг хүн жоохон бахтаа маш их одоо өлөн зэлмэг ядуу орчинд өссөн гэж бодъё. Тэр хүн би том болоод ийм хизээш болохгүй шүү гэж бодно. Би ядуу байх юм бол ийм муухай амьдрах юм байна гэж бодно. Тэгээд өөрийнхөө бүх одоо жинхэнэ хүсэл мөрөөдлөө умартан мөнгөний төлөө ажиллаж эхэлдэг. Нэр хүндийн төлөө. Энэ бол худал ихтгэл өнөмшл. Хүн нэр хүндтэй, алдар нэртэй их мөнгөтэй байснараа аюулгүй байна гэж хизээш байхгүй. Танд таны дансанд хідэн төрөг байгаагаас үл хамааран таны нэр хүнд хэр их байгаагаас үл хамааран аюулгүй байдал байнга дэлхий дээр оршиж байдаг. Мөнхийн яг ийм яг аюулгүй тултална гэсэн ийм октоос энэ ертөнцийн дээр байхгүй. Бүх юм хувьсан өөрчлөгдөж байдаг. Баталгаатай зүйл гэж энэ дэлхийн хэмжээс ертөнцийнхээр октоос байхгүй. Тиймээс
өөрийн мэдрэмж, өөрийн дотор байгаа сүудрийн айдас, гомдол, харамсал, сэтгэлийн шаргатаа нүүр тулд сурах хэрэгтэй байна. Сүудрийн бийг алга болгоно гэж хичээж байхгүй. Учир нь энэ таны дотор оршсоор л байна. За, энергийн түвшинд ярих юм бол таны сүудрийн тал, таны харанхуй. Таны гэрлийн тал, одоо сайн талууд, та одоо нийгэмд сайшаагдаад хийж байгаа сайн зүйлүүдтэй таны гэрэл, гэрлийн тал. Та энэ харанхуй, гэрэл хоёроо арга бэлэг болгож тэнцвэржүүлэх хэрэгтэй. Ингийн тулд надад сүудрийн тал байгаа гэдгээ зүгээр л анзаарах хэрэгтэй. Байхгүй хүн шиг аяглаж болохгүй байх нь тийм үү? Өөрийнхөө мэдрэмжийг дарж болохгүй байх тийм үү? Өөрийнхөө мэдрэмжийг мэдрэх хэрэгтэй. Яагаад надад ийм айц төрөд вэ? Яагаад миний уур хүрээд вэ? Яагаад би энэ хүнийг харахаар уур хүрээд вэ? Яагаад би энэ хүнд гомдоод байна? Яагаад би өөрийгөө голоод байна? Яагаад би хангалттай биш юм шиг өөртөө санагдаад байна? Анзаарах хэрэгтэй. Таны дотор юу байна? Таны сүудрийн талд юу байна? Айцтайгаа нүүр тулах хэрэгтэй. Тэмцэх биш. Ихэнх хүмүүс сүудрийн талтайгаа тэмцсээр ирсэн. Би ингэж болохгүй, тэгэж болохгүй. За нөхөр чи буруу юм хийх гэдэг шүү. Ингэж болохгүй шүү нөхөр. Ингэж яваа шүү нөхөр гэж өөртөө тушаагаад байдаг. Сүудрийн талаад араал байдаг. Тэгэл гинт нэг өдөр өөрийнх нь сүудрийн талыг буюу өөрийнх нь айц, өөрийнх нь гомдол харуулсан уур уцаарыг trigger буюу одоо өдөөх зүйл гарч ирэнгүүт та өөрийн мэдлгүй burst буюу гаргадаг. Өөрийн мэдлгүй. Энэ бол маш том аюул. Та өөрийгөө контролдож, өөрийнхөө ухамсарыг удирдах чадхаа болж байна гэсэн үг. Тэгэхээр сүудрийн талаа хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Надад ийм тал мэднэ. За би мэдчихэна. За би надад ийм тохиолдол би яг яаж энэ зүйл дээр уурлахаа мэдчихэнэ. Тийм учраас би уурлаа гэд надад ямар ашиг байна. Тэг бодож үзэх хэрэгтэй. Альва үйлдэл хийхээсээ өмнө анзаарах хэрэгтэй. Миний дотор юу болоод байна? Хаанаас энэ уур уцаар гарч ирээд байна? Эсвэл бусдыг анзаарах хэрэгтэй. Энэ хүн яагаад надад уурлаад байна? Энэ хүний дотор юу болоод байна? Энэ хүний сүудрийн бие дотор нь юу болоод байна? Энэ хүний айц юу вэ? Угтаа та энэ хоёр нүдээрээ өөрийн дотоод ертөнцөө мэдэрч байдаг. Таны харж байгаа, мэдэрч байгаа бүх зүйл таны дотор байгаа. Хэрвээ та хин нэгнийг хараад танд таагүй мэдрэмж төрүүлвэл тэр мэдрэмж танд байна л гэсэн үг. Таны дотор байгаа учраас та энэ мэдрэмжийг мэдрээд байна. Хэрвээ та хин нэгнээс таны бодож байгаа муу муухай төвчсгүй зүйлийг олж харах юм бол тэр төвчсгүй зүйл таны дотор байна л гэсэн үг. Учир нь та тэрийг харж байна. Ойлгож байна уу? Хэрвээ та хин нэгнээс сайн сайхан гоо үзэсгэлэн хайр инэрлийг харж байгаа бол таны дотор тэр байна л гэсэн үг. Та өөрийн дотор байгаа гоо үзэсгэлэн сайн сайхан хайр инэрлийг харж байна гэсэн үг. За. Тэгэхээр яадаг байна вэ? Сүудрийн бие баг балчир насандаа авсан сэтгэлийн шархаас үүсдэг байна вэ? За, дээрэс нь сүнслэг тал дээр багш нь тайлбарлаж үе. Сүудрийн бие сүнслэг тал дээр хаанаас үүсдэг вэ? Таны айц, таны гомдол харуулсан. Таны урд төрлүүдээс ирсэн байдаг. Таны урд төрөлдөө шийдвэрлэж чадаагүй,
таны ур төрөлдөө хүлээн зөвшөөрч чадаагүй, таны ур төрөлдөө өөрчилж өрсөж чадаагүй, гомдол харуулсан айдсыг тань дэлхийн ертөнц энэ төрөлд нь дахин авчирдаг. Таныг сургахын тулд. Өөрийгөө 100% хүлээн зөвшөөрч 100% нэгүүлсэнгүй хайрыг суралцуулахын тулд дэлхийн ертөнц таны бие дээр ахин авчирдаг. Тэгээ яах нь вэ? Заримдаа магадгүй та бага балчир насандаа байхдаа ямар ч асуудалгүй сайхан гэр бүлд бүх хүн таныг байгаагаар нь хүлээн зөвшөөрөөд амьдрсан байж болно. Гэтэл яагаад ч хаанаас ч те айц төрөд идэг. Та юунаас айгаад байгаа мэдэхгүй. Нэг л айц төрөд идэг. Эсвэл гомдол харуулсан төрөд идэг. Энэ юунаас үүдэлтэй вэ гэхээр таны урд төрлийн айц гомдол харуулслаас үүдэлтэй байна. За, ихэнх хүний айц гомдол харуулсан нь энэ бага балчир насандаа авсан трама сэтгэлийн шархаас үүсдэг. Бага балчир насандаа авсан сэтгэлийн шархаас үүсдэг гэж хэлэхээр хүмүүс би чинь жоохон бахта ямар ч асуудалгүй үссэн штэ. Надад энэ бага балчир наснаас авсан зүйл байхгүй штэ багшаа гэж бодож иж магадгүй. Гэхдээ хүүхэд маш эмзэг. Энэ юунаас үүссэн байж болно энэ айц. Жишээ нь таны хайртай тэврээд унтдаг тоглоом тасарч унах ч юм уу, эсвэл та алга болох ч юм уу, таны сэтгэл гимтэн. Жишээ нь таны хайртай нохо хайртай муужгаа нас орох ч юм уу, хүүхдийн сэтгэл гимтэн. Жишээ нь эцэг их хоорондоо хэрэлдэх хүүхдийн сэтгэл гимтэн. Жишээ нь ээж нь ад жаргалгүй байхад хүүхдийн сэтгэл гимтэн. Аав нь архичсан байхад хүүхдийн сэтгэл гимтэн. Таныг хичээлдээ очоод хүүхдүүд таныг шоолоход хүүхдийн сэтгэл гимтэн. Таныг хичээлдээ очоод хүүхдүүд бүдүүн гэл хэлэхэд бүдүүн гахаа гэл хэлэхэд хүүхдийн сэтгэл гимтэн. Юунаас энэ гимтлийг авсан байж болно? Жижигхэн зүйлээс ч авч болно. Учир нь хүүхэд гэдэг бол маш эмзэг, маш мэдрэмтгий, нэгүүлсэнгүй хайр. За, бүр их сэтгэлийн шарх авсан хүүхдүүд байгаа. Хүчрхийлэлд автсан хүүхдүүд маш том сэтгэлийн шархыг авдаг. Үүнээсээ болж бүх зүйлүүдээс өөрийгөө тусгаарлж эхэлдэг, хамгаалж эхэлдэг. Ийм шээл үүсгэждэг, өөртөө юм хан үүсгэждэг гэсэн үг. Өөрийгөө хамгаалахын тулд. Хинт ч өөрийгөө нээж чадхаа болно. Хинт ч итгэхээ болно. Хүнд гомдож харуулдаг болно. Энэ бүх сүудрийн биен, энэ бүх хүүхдийн дарсан энэ асуудлууд нь том болоод таны амьдрал дээр өөр дээр тань маш ихээр нөлөөлж байдаг. Таны ухамсаргүй хийж байгаа үйлдэлүүд, таны өөрийн мэдлгүйгээр бусдыг гомдоож байгаа байдал, таны амиа хичээсэн зан, таны шунал хүсэл тачаал бүгд таны хүүхэд насны трома буюу сэтгэлийн гимтлээс үүсдэг. Өөрийгөө хамгаалах гэж. Насанд хүрсэн хүмүүс шархтсан хүүхдүүд, сэтгэлийн шархтаа хүүхдүүд тэрийг хаадчихдаг. Тэгээд маск зүүчдэг. Нэг юм маск, тий? Би ийм байх хэвээр. Би бол чадвартай, би бол айцгүй, би бол чадалтай нэгэн гэсэн ийм маск зүүчдэг. Тэр маскны цаана маш их гомдол харуулсан, маш их айц, маш их өөртөө итгэлгүй байдал.
өөрийгөө голсон байдлууд нуугдж байдаг. Тэгэхээр энэ өөрийн дотор байгаа сүудрийн биетэйгээ та эвлэрэх хэрэгтэй. Та өөрийгөө хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Таны дотор байгаа мэдрэмжүүдээ та хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Жишээ нь, за эцэг ихэн нэг хүнийг та санхүүчээр сур, тэ санхүүчийн мэрэгжил бол маш их хэрэгтэй мэрэгжил. Санхүүгийн мэрэгжлээр сурсанаар одоо та хоолоо олоод идчихнэ. А энэ нийгэмд ямарч одоо саадгүйгээр амьдрна гэж эцэг ихэн зөвлөсөн. Гэтэл тэр хүүхэд өөрөө урлагийн сонирхолтой байж болно. Гэвч одоо эргэн тойрныхын хүмүүс ингэж зүйлснөөс болж тэрүүд нэрээ тийм ч юм уу? Би нэрээ хангалттай мөнгө олж чадахгүй бол хангалттай амьдарч чадахгүй. Тийм учраас би урлагаар биш санхүүч болох хэрэгтэй юм байна гэд санхүүгийн мэрэгжлийг сонгож сурдаг. Гэтэл тэр хүүхэд дотроо өөрийн хүсэл эрмэлзэл, өөрийн мэдрэмжээ дарсан байдаг. Хичнээн тэр санхүүгийнхаа мэрэгжлээр сураад том пүүст компаниудад санхүүчаар ороод сайхан өндөр цалинтай ажиллаж байгаа ч гэсэн тэр өөрийнхөө өөрөө дутж байдаг. Хангалттай биш. Учир нь та хин нэгний амьдралаар амьдраад байна, өөрийнхөө биш. Хин нэг нь танд оо энэ сайн ийм мэрэгжлэр сураарай, оо эсвэл чи энэ нийгэмд ингэж аяглах ёстой шүү. Захирал хүн гэдэг чинь ийм байх ёстой, тэ? Эсвэл их хүн гэдэг чинь ийм байх ёстой, эцэг хүн гэдэг чинь ийм байх ёстой гэсэн нийгмийн стандартыг танд тулгацсан байдаг. Гэтэл хүн ямарч байдлаар юу ч илэрхийлж болно. Сул талуудыг талуудаа та дарсан байдаг. Өөрийн сул талуудаа. Гэтэл хүний nature, хүний байгаль бол сул тал. Бид нар сул тал. Сул тал байхгүйгээр бид нар хүн байх шаардлагагүй. Vulnerability гэж энийг хэл. Бидэнд айц байна. Бидэнд гомдол харуулсал байна. Бидэнд хүсэл тэмүүлэл байна. Энэ бол хүн. Хүн байна гэдэг нь яг өөрийгөө хүлээн зөвшөөрч, яг өөрийн дотоод мэдрэмжээрээ өөрийгөө илэрхийлэхийг хэлнэ. Гэтэл хүн биш болох гээд хин нэг нийгмийн стандартад одоо тулгуурласан одоо сайн ажилчин машин болох гээд та өөрийн мэдлэг мэдрэмжээ дарах нь таныг эрсдэлд оруулна. Бусдын хүлээлтэнд тааруулж амьдарч болохгүй байх нь вэ, тийм үү? Өөрийнхөө мэдрэмжийг даг, айцаа сонс. Хаанаас надад айц ирсэн, тийм? За, сүудрийн ажил хийхэд нэгдүгээрт тоосогдог хамгийн том арга бол тэмдэглэл хүчих. Учир нь та unconsciously буюу өөрийн ямарч одоо ухамсаргүйгээр үйлдэлүүдийг хийгээд байгаа. За, тэгээд энэ зүйлүүдэд та тэмдэглэл миний айц хаанаас ирээд вэ? Би яагаад хүмүүс дургу вэ? Юунаас болоо би хүмүүс дургу болцсон юм бэ? Би яагаад ийм хүнд дургу вэ? Юунаас болж надад ийм мэдрэмж төрж байна? Дандаа бич тань дотор шалтгаан байгаа. Тэр шалтгаантайгаа дараа нь та тул, уучил, өршөө. Тэр мэдрэмжийг тань төрүүлсэн тэр үйл явцыг та уучил, өршөө, өөрийгөө уучил. Хүн болгон алдаа гаргадаг. Алдаа гэж таны бодож байгаа алдаа ононоосоо суралцчиж хүн өсөн дэвшиж байдаг. Нэг ч алдаа гаргадаггүй хүн юу ч мэдхгүй хүн гэсэн үг. Юу ч мэдхгүй. Учир нь хүн алдаанаасаа хамгийн их юмыг сурч байдаг. Vulnerability. Авралгүй байдлаас, тийм үү?
Ивчгэд ичхэвтер байдлаас. Та маш олон зүйлийг суралцаж байдаг. За дээрэс нь сүнсний гурван ертөнд дэлхий байдаг гэж багш нь урдныхаа лайвар ярьжсэн тийм үү? Бидний ухамсарын түвшинд. Дээд ертөнд, дунд ертөнд, доод ертөнд. За бидний энэ айцыг үүсгэсэн, бидний сүудрийн тал гэж хэлээд байгаа харанхуй. Айцыг үүсгэсэн гомдол харуулсан. Энэ бүх мэдрэмжүүд маань доод ертөнцийн энергийн түвшний мэдрэмжүүд. За энэ мэдрэмжүүд маань ихсээд ирэхлээр бид нар улам гүнзгий доошлч нь гэсэн үг. Айц. Хүн айцаасаа болж маш хэцүү байдалд ордог. Айцаа дарж явсараа тийм. Та угаасаа мэднэ. Гэмт хэрэгтэнгүүд би энийг ста нэрэ алчидаа гэд алдаг тийм үү? Энэ дотор нь байгаа айц тэр хүн өөрөө дотроо бүр айцтай. Эсгүй бол зүгээр л байж байгаа л уур нь хүрэл нэг хүнийг зохиод гэмт хэрэг толбогддог. Өөрийгөө контролч тавьчихдаг. Учир нь та өөрийн дотор байгаа энэ айц бүх юм ингээд дарж явсаар хагаад тэр нь бүф гэд нэг өдөр дэлбэрдэг. Та дэлбэрнэ. Хичнээн удаан энийгээ ингээ барьж явсараад нэг өдөр дэлбэрнэ. Дээрээс нь маш сэтгэлзэн хувьд маш их ядаргаанд орно. Яагаад гэвэл та өөрийнхоо байхгүй шүү дээ. Өөрийнхөө мэдрэмжүүдийг дараад байна. Тэгэхээр айцтайгаа тулж айцаа хүлэн зөвшөөрөх нь бахан тийм үү? За энэ сүнсний гурван ертөнц энэ доотлын доод ертөнц рүү улам орно гэсэн тийм үү? За багш нь сүнсний сэрэлт гэж урд нь ярьжсэн тийм. За сүнсний сэрэлтийн үед доод ертөнцөөр сүнсний сэрэлтийн ихэнх үед хүмүүс хүний сүнсэн биенүүд доод ертөнцөөр аялдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг та өөрийн сүудрийн биетийг аялдаг гэсэн үг. Таны дотор байгаа айц, гомдол, харуулсалт, буух, чөтгөр бүх зүйл таны дотор байгаа. Та сүудрийн биегээр аялна. Сүудрийн биетийгээ тулна. Энэ маш хэцүү, мэдээж маш хэцүү. Та өөрийнхөө дотор байгаа айцтай, та өөрийнхөө дотор байгаа демонс буюу өөрийн дотор байгаа чөтгөр, буг чөтгөрүүтэй уулцхаасаа айн. Энэ бол маш айцтай зүйл, тийм амархан биш. Мэдээж. Гэхдээ та энэ өөрийн дотор байгаа буг чөтгөртөө нүүр тулчиж, та энэ өөрийн дотор байгаа буг чөтгөрөө хүлэн зөвшөөржиж тэмцэхгүйгээр байлдахгүйгээр зөвшөөрснөөр та нэгдэл төрн өөртөө. Энийг арга бэлэг гэж хэлээд байгаа юм. Хар цагааныг тэнцвэржүүлнэ. Тэгэхгүй бол нэг цагаан, нэг хар гэсэн юм октоос байхгүй. Энэ химжээст ертөнцийнхэн, энэ нийгэмдэр хүмүүс нэг бол хар, нэг бол цагаан. Энэ буруу, зөв гэсэн зүйлүүдээр одоо шийдвэр гаргаж явж байдаг. Гэтэл яг дан зөв, яг буруу гэсэн юм октоос байхгүй. Яг юу зөв юм? Хин тэрийг зөв гэд хэлсэн. Яг юу буруу юм? Хин тэрийг буруу гэд байгаа юм. Буруу зүйл гэх юм бол та атхаг муу санаагаар аливаа үйлдэл хийх нь буруу. Түүнээс биш ямар ч атхаг муу санаагүйгээр аливаа үйлдлийг та сониуч зангаар хийх нь буруу биш. За тэгээ ярихаар одоо жишээ нь шашин дээр маш их нийлэрдэг. Одоо шашны дагагчид тийм үү? За лам хувраг юу гэдэг тий шашны дагагчид дандаа гэрэл рүү тэмүүлж яддаг. Дэд ертөнц лөө. Дэд ертөнц бол гэрэл. Бидний гэр нэгүүлсэнгүү хайр. Дандаа гэрэл рүү тэмүүлж яддаг. Тэгээд өөрийн тэр
дотор байгаа тэр хамгийн доотлын ертөнцийн сүудрийн би харанхуугаа орхичдаг. Бүр ингээ хүчээр. Тэ? Одоо жишээ нь лам хуурууга жишээ нь тэ. Одоо би тэгж болохгүй, ингэж болохгүй. Эсгүй бол одоо яад юм бясалгын багш байд юм уу тий одоо би ингэж болохгүй тэгж болохгүй танаас гарч байгаа энэ сүудрийн би таны уур уцаар гомдол харуулсан сэтгэлийн шарх тий энэ бүхэнтэйгээ туулж ажиллахгүйгээр бүгдийг нь хаяад зөвхөн гэрэл рүү тэмүүлээд идэг. Би бол гэрэл. Би юм уу муухай юм надад бодогдож болохгүй. Би муу муухай юм хийж болохгүй. Би бол гэрэл. Би сүудрийн би гэж надад байхгүй. Би бол сайн сайхан тэр чигээрээ би гэрэлгээ бодоо яваад идэг. Гэвч та өөрийн дотор байгаа дод ертөнц буюу сүудрийн биетэйгээ ажиллахгүйгээр хизээч гэрлийг харахгүй. Гэрэлд хүрч чадахгүй. Ухтаа та харанхуугаас оч болон гэрэлдэх ёстой. Өөрийн дотор байгаа энэ хүн чанар, гомдол харуулсан айц, шар хор энэ бүх зүйлтэйгээ тулах хэрэгтэй. Энэ бүх зүйлээ мэдрэх хэрэгтэй. Мэдрэх. Тулах гэдэг нь мэдрэхийг л хэлж байгаа. Мэдрэх. Та мэдрэхгүйгээр хайчаад байгаа байхгүй тий. Би бол гэрэл. Би бол сайн сайхан. Би дандаа сайн сайхан зүйл хийн. Би дандаа сайн сайхан байна. Надад муу зүйл, надад муу зуршил, муу зүйл огтос байхгүй. Тэгсэн чи яасан? Шашны зүүн дээр харахад энэ Кристин шашны лам хувраг юу лээ хүчингийн хэрэг хийсэн байна тий энэ буддын шашин дотор энэ лам дотор юу лээ нөгөө ижил хүүстэн юу лээ банддах үлөө тий тиймэрхүү үйлдэлүүд гарч идэг энэ дандаа өөрийнхөө дотор байгаа энэ хүн чанар араатналаг чанараа дарснаас болж байгаа дэлбэрдэг тэр нь нэг өдөр фүн яа дүр та өөрөө юм чин тийм эцтэй тийм болохоор та өөрийн энэ дотор байгаа тийм маш их зүйлүүдийг та анзаарч болно тэгэхээр нүг тийм буруу ойлголттой байж болохгүй хань тийм үү би бясалгал хийдэг би одоо гэрлийг гэрлийн замаар явж байгаа учраас надад ямар ч одоо ийм муу зуршил ч юм уу одоо хүмүүсийн хэлээд байгаа муу зуршил тийм октоос байхгүй гэж ерөөсө болохгүй ахна нэ тийм үү таны дотор байгаа сүудэр гомдол харуулсан хүсэл тачаал мэдэр хүлэн зөвшөөр та энийг мэдснээр харин та эндээ контролд болохгүй болно. Яагаад бол та мэдж байгаа учраас би энийг хийх чадвар надад байгаа шүү гэдгийг та мэдж байгаа учраас. Тэгээд дээрэс нь өөрийн дотор байгаа энэ айц гомдол харуулсан уур уцаараа энэ бол маш хүчтэй энерги. Энийгээ зөв зүг рүү зал. Өөрийгөө хөгжүүлэх тал руу ч юм уу? Тэ? Өөрийгөө уучлал. Нэг гимт тэр хийцэн юм шиг амьдарч болохгүй байх нь тийм үү? Нэг одоо жишээ нь магадгүй та одоо за юун дээр жишээ авмаар юм даа. Одоо жишээ нь та одоо нэг бясалгалын багш байлаа гэж бодъё. Тэгсэн чинь та ингээд нэг гоё вино мино уумарч юм уу найзуудтайгаа гараад вино уучлаа. Цогтчлоо. Маргааш нь тэрийг аа тээ нуугаал найзуудаа тээ ёо яана би шин бясалгын багш би чи ерөөсө вино уудаггүй шүү уучлаарай өчөлтөр харин юу болоо вэ уучлаа энэ гэж өөрийгөө нөгөө нэг дарах би өчөлтөр яах гэж тэгвэ би эсвэл буруу юм хийчлээ гэж өөрийгөө зэмлэх өөрийгөө зэмлэх би чинь бясалгын багш би чинь лам
Би ингэж болохгүй гэж өөрийгөө зэмлэх. Гэтэл тэр яасан? Тэр чинь нэгүсэнгүй хайр биш байгаа зүтэй. Та өөрийгөө буруу зүгээр шүүгээд байна гэсэн үг. Та өөрийгөө шүүмжлээд байна. Тийм үү? Энэ их эмхтэй хүн уучраас эмхтэй хүн ийм байх хэвээр. Тэ одоо жишээ нь эмх зарим хүмүүс эмхтэй хүн байж хоол хийж чадахгүй те. А эмхтэй хүн байж хоол хийж чадахгүй эсвэл хүүхэд гаргаж чадахгүй бол эмхтэй хүн болж төрсний учир юу ээдийн гэж та өөрийгөө зэмлэж ийж болно гэлгүйгүй шүү дээ. Та хүн. Эрэгтэй эмхтэй хамаагүй таны дотор сүнсэн бий байгаа. А зарим хүмүүс нийгэмдэр те эрэгтэй хүмүүс та эрэгтэй хүн уучраас хүчтэй байх хэвээр. Та эрэгтэй хүн уучраас гэр бүлээ тэжээх хэвээр гэд маш их дарамтыг өөртөө өгдөг те. Би эрэгтэй хүн уучраас ийм байж болохгүй. Тэр нь нөгөө маш том эго гараад ирдэг те. Өөртөө маш их дарамтыг өгч байдаг. Би гэр бүлээ тэжээх хэвээр, би эрэгтэй уучраас хүч чадалтай байх хэвээр, би эрэгтэй уучраас ийм байх хэвээр, би эрэгтэй уучраас ийм байх хэвээр. Яагаад гэвэл нийгэм танд энийг ингээд итгүүлцсах. Энэ бол худал ихтгэл үнэмшил. Таны төрснөөс чи ахуулаад нийгэмд эрэгтэй хүүхдүүд хүчтэй байх ёстой, эрэгтэй хүн бол ийм байх ёстой, эрэгтэй хүү ингэх ёстой, эрэгтэй хүн ойлгох хэрэггүй, эрэгтэй хүн мэдрэх хэрэггүй, эрэгтэй хүн мэдрэмжтэй байж болохгүй гэсэн худал ихтгэл үнэмшлийг нийгэм таны ухамсарт суулгацсан. Үүнээсээ болоод та өөртөө маш их шаардлага тавьж, өөртөө маш их стресс авчирч байгаа. Айц, энэ айц. Би сайн хүр байж чадсангүй. Би эрэгтэй хүн байж чадсангүй. Үүнээс олж эрэгтэй хүмүүс маш их стресстэг. Үүнээс олж эрэгтэй хүмүүс unconsciously маш их одоо мансууруулах таймих мансууруулах ивлээ хар тамих эсвэл бол арх юу гэдэг нь те хэргэлж өөрийнхөө энэ стрессийг дарах гэж өөрийн дотор байгаа энэ айдас бусдын хүлээлтэнд тааруулж амьдрах гэсэн те худал ихтгэл өрмжлээс болж маш хэцүү байдалд орулдаг өөртөө. Тэр ингэж болохгүй байх нь тийм үү? Бусдын хүлээлтэнд тааруулж бус та өөрийн дотоод мөн чанар мэдрэмжээрээ өөрийгөө илэрхийлэх ёстой. Хүн болгон ухтаа хайр. Тэгэхэр хүмүүс хэлэн те оо юу гэсэн юм бэ багшаа? Энэ хүмүүсийг контролдохгүй бол энэ болохгүй бүтэхгүй гэсэн одоо энэ хүмүүс дээр ийм одоо юу гэвэл шийтгэл өхгүй болов энэ хүм энэ нийгэм чин замхран шүү дээ. Энэ нийгэм чин бүр ингээд дайн дажин болоод аимшигтай газар болно гэж бодож иш магадгүй. Үгүй дээ. Энэ аимшигтай нийгэм аимшигтай байгаа байдлыг нийгэм өөрөө үүсгэж байгаа. Яагаад гэвэл таны хүний өөрийн хүнлэг чанарын дарсан учраас. Ингэж болохгүй, тэгж болохгүй, ингэж болохгүй, тэгж болохгүй гэдэг ахаар хүн сонирхож эхэлнэ. Би энийг яага хийж болдох юм бол ер нь хийгээд үцэх юмсан. Үүнээс үүдэж энэ нийгэмдэр маш их гимт хэрэг, маш их одоо ороо босгоо зүйлүүд гарч байгаа. Энэ бол хүмүүсийн айц. Шийтгэл нь хүртэл айц. Хэрвээ та өөрийгөө хүлээн зөвшөөрөөд өөрийн дотор байгаа энэ ус эрчим гал эрчим хоёроо тэнцвэржүүлээд өөрийн дотор байгаа сүудрийн тал бурханлаг тал чөтгөрлөг тал хоёроо тэнцвэржүүлэх аваас ямар ч хүн муу зүйл хий гэж боддгүй. Яагаад гэвэл бүх хүн адилхан сүнсэн бэ? Бүх хүн адилхан хайр инрэл. Бүх хүний мөн чанар хайр. Хинч сайн сайхан явахыг хүснэ. Ямар ч хүн. Ямар ч хүн энэ дэлхий дээр гэрлээ түгэж бусдад туслахыг хүсэж байгаа ямар ч хүн. Гэвч энэ өөрийн дарсан айдас, гомдол, харуусал, сэтгэлийн шарх энэ нийгмийн хүлээлтээс болоод хүмүүс маш хэцүү байдалд ордог. Гэмт хэрэгтэн болдог. Гэмт хэрэгтэнгээ нэр зүүчдэг. Өөрийгөө контролдож чадахгүй өөрийн энэ дотор байгаа уур уцаараа энэ байдлаа
контролдож одоо зүв залж чадаагүйгаас болж гинт хэрэгт орооцолтоод өнөөдөр шоронгийн хадаас болцсон сууж байгаа хүмүүс маш их байна. Энэ бол тэр хүмүүс энэ хий гэсэн атгах санаагаар хийгээгүй. Хүн муу хүн гэж огтоос байдгүй. Хүнийг муу болгож байгаа зүйл харин энэ нийгмийн тогтолцоо. Бүх юм ин дарцсан. Болохгүй, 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 болохгүй. Шашин. Бүх юм ин дарцсан шашин. Болохгүй, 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 болохгүй. Үүнээс болж маш их асуудлууд энэ дэлхий дээр үүсэж байгаа. За. За тэгээд хүмүүс гэрл рүү явна гэхээр одоо за чакранууд дээр багш нь тайлбар хийж өгье. Одоо нөө энергийн 7 хүрдүүд байгаа тийм. За бидний дээдлийн 3 хүрд. За энэ титэм хүрд, мэлмийн хүрд, хоолон хүрд. 3 маань бидний дээд ертөнцтэй холбож өгч байгаа хүрдүүд байгаа. За бидний энэ зүрхэн тус газар байралтай номин ногоон өнгөтэй нэгүүлсэнгүй хайрын хүрд маань бидний доод 3 хүрдийг одоо суур хүрд, хувилгаан хүрд, наран сүлжээ хүрд гэсэн доод 3 хүрдийг дээд 3 хүрдтэй маань тэнцвэржүүлж өгч байдаг. Холбож өгдөг гэсэн үг. Зүрхэн хүрдээрээ бид нар дээд 3 хүрд буюу дээд ертөнц, доод 3 хүрд буюу доод ертөнцтэй холбогддог байхын үн тийм үү? Зүрхэн хүрдээрээ нэгүүлсэнгүй хайраар. Тэгэхээр а доод 3 хүртээгээ ажиллах нь маш чухал ахна юм тийм үү? Учир нь энэ бүх хүрдүүд маань өөрийн гэсэн ухамсартай. Таны юу бодож байгаа, таны өөрийгөө юу гэж бодож байгаас үл хамааран таны хүрдүүд өөрийн гэсэн ухамсартай. Тэгэхээр өөрийн хүрдүүд одоо энэ доод ертөнцтэйгөө одоо ажиллаж ийж та дээшээ гарах нь вэ тийм үү? Маш энгийнээр хэлэхэд барилгын за барилгыг барилаа гэж бодъё тийм үү? За. За багшийнх нь яг энэ нийгмийн одоо амьдрал дээр авсан мэрэгжил бол бакалаврын зэрэг нь барилгын бүтээцийн инженер аа. За энэ дээр бид нар үздэг барилгын бид нар хундамын сайн тавиагүй бол дээшээ барилга барьж чадахгүй. Суурийн. Хундам нь муу баригдсан барилга нурж унана. Хичнээн та хундамаа муу барьчаад хичнээн дээшээгээ дээд давхруудаа гой сайхан барьсан ч нурж унана. Яг тэрнтэй адилхан та доотлын чакранууд буюу энэ суур хүрд, хувилгаан хүрд, наран сүлжээ хүрд эдрээ тэнцвэржүүлж чадахгүй, доод ертөнцтэйгөө та эвлэрч чадахгүй бол дээшээгээ та хичнээн их гэрлийг үүсгэсэн ч таны өдөр нурж унана. Ойлгож байна уу? Тийм учраас өөрийн дотор байгаа бидний доод ертөнц гэж хэлж байгаа сүудрийн талаа бид нар хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Ингийн тулд хүлэн зөвшөөрөхийн тулд бид нар сүудрийн талаа ойлгох хэрэгтэй. Ойлгох. Хаанаас үүсэт вэ? Яагаад үүсэт вэ? Ингийн тулд та тэмдэглэл хөтөл. За багшийнх нь энэ Beverly Dorchurin гэсэн пэйж хуудсан дээр тэмдэгл 3 тэмдэглэлийн багц асуултууд байгаа заа ёо. Тэр багц асуултууд дотор нэг талхархлын тэмдэглэл, хоёрт дотоод хүүхдэд анагаах тэмдэглэл, гуравт сүудрийн биегийн тэмдэглэл гэх 3 тэмдэглэл байгаа. За энэ тэмдэглэлийн асуултуудыг багш нь бичээд оруулсан байна. За та энэ асуултуудад хариулж бичээрэй. Тэгснээр та ойлгож эхэлнэ. Энэ хамгийн амархан арга байхгүй юу? Өөрийгөө ойлгох. Яагаад би ингэж байна? Өөрийгөө ойлгох хэрэгтэй. Өөрийнхөө хамгийн сайн дэмжигч нь байх хэрэгтэй. Өөрийгөө хайрлах хэрэгтэй. Энэ сайнтай, муунтай, алдаатай, оноонтой нь хайрлах хэрэгтэй. Ойлгож байна уу? Ямар ч шүүмжлэлгүйгээр
өөрийгөө шүүмжлэхээ боль. Би ингэж чадахгүй байх, би тэгж чадахгүй байх, би чи юм бэ, би чи ингэж байх, би ингэж болохгүй байх, би тэгж болохгүй байх. Шүүмжлэхээ боль, бусдыг шүүмжлэхээ боль. Энэ бясалгалын багш юм чинь ийм байх ёстой. Энэ ингэж болохгүй. Эсвэл энэ лам юм чинь ингэж болохгүй. Эсвэл энэ ерөнхийлөгч юм чинь ингэж болохгүй. Эсвэл энэ багш юм чинь ингэж болохгүй. Эсвэл энэ ээж юм чинь ингэж болохгүй. Эсвэл энэ чинь аав юм чинь ингэж болохгүй гэсэн бусдыг шүүмжлэхээ боль. Хэн болоод та бусдыг шүүмжлэдэг байгаа юу? Хүн болгон өөрийн гэсэн зам мөртэй. Өөрийн гэсэн явах замтай. Суралцах замтай байдаг. Та энэ нийгэмдэр хэн байх нь хамаагүй. Бүгд адилхан сүмсэн бэ нэр. Бүгд адилхан хүн. Бүгдэнд нь гондол харуулсал айц, бүгднгийнх нь амьдралд тохиолдож байгаа. Бүгд гимтэл шарх авсан. Хин хинийгаа гихч арга байхгүй. Үнэн шүү. Тэгэхээр би ийм байх ёстой, тийм байх ёстой гэсэн хүлээлтээ тавьж явуул. Бусдад ч хүлээлт бити тавь. Өөрийгөө зэмлэхээ бол. Айцаа ойлго. Өөрийгөө хайрл. Та өөрийгөө хайрлж чадвас бусад хүнийг ямар ч шүүлтүргүйгээр хайрлж байгаар нь хүлэн зөвшөөрнө. Хайрлна гэдэг бол өөрийгөө байгаар нь хүлэн зөвшөөрхийг л хэлнэ. Бусдыг байгаар нь хүлэн зөвшөөрхийг л хэлнэ. Түүнээс биш хайрлна гэдэг нь хин нэгнийг шүүмжлээд те. Чи одоо ихэнх хүмүүс хайрыг тэгж боддог. Би энэ хүнд ингэж хэлснээрээ энэ хүний амьдралд нь сайн нөлөөлнө. Тийм учраас би энэ хүнд хэлэх ёстой. За тэгээд уушлаараа бата. Чи ингэж болохгүй шүү миний найз те. Эсвэл миний хөө. Эсвэл хин ч үди. Чи ингэж болохгүй шүү. Чи юу нэг иймэрхүү замтай байх шүү. Чи ингэж дээ шүү. Чиний наа зам чи надад таалагдахгүй байх шүү. Эсвэл чи ийм хувц өмс, тийм хувц өмс. Чи үсээ ингэж боо. Чи нүрээ ингэж бод. Мэдээж та сайн санаж хэлж байгаа хэрэг те. Гэхдээ энэ хайр биш. Энэ бол шүүмжлэл. Та тэр хүнийг хайрлахгүй байна. Та байгаар нь хүлэн зөвшөөрч чадахгүй байна. Та өөрийгөө байгаар нь хүлэн зөвшөөрч чадахгүй байна. Тийм учраас та бусдыг шүүмжилж байгаа юм. Яагаад гэвэл таны дотор энэ шүүмжлэл чинь байгаад байна. Өөртөө ойлгож байна уу? Хайр гэдэг бол байгаагаар нь хүлэн зөвшөөрөх. Тэр хүн сайн сайхныг хүсэх, зүгээр л байгаагаар нь хүлээж авах. Ямар ч илүү дутуу шүүмжлэл үг хэлэлгүйгээр. Ингэсэн цагт та гэрэлтж эхэлнэ. Та тэнцвэрийг олно. Та амьдрал дээр тэнцвэрийг олно. Өөрийн дотор байгаа сүудрийн биетийг эвлэрсэн цагт та арга билэг болно. Тийм үү? Та нэгдлийг олно. Та өөртөө уусан нэгдэн. Таны тэмцэл дуусна. Та бусадтай уусан нэгдэн. Та амьдралыг хайрлах болно. Та амьдралыг үнэлэх болно. Яг байгаагаар.
өөрийн сурсан худал итгэл үнэмшлэр өөрийгөө болон бусдыг контролдох гэж битгий зүтгэв. Тэр бол худал итгэл үнэмшил. Угтаа хинийгч бид нар контролдож чадахгүй. Хинийгч бид нар эзэмшиж чадахгүй. Бид зэрэгцэн оршин. Бид нар энэ дэлхийн хэмжээч ертөнцөөс юу ч аваад явахгүй. Ямар ч ашиг хонжоо харах хэрэггүй. Нэгүүлсэнгүүгээр хайрл. Аливаа зүйлийг байгаар нь хүлэн зөвшөөр. Өөрийгөө хүлэн зөвшөөр. Өөрийн дотор байгаа энэ мангас чөтгөр юу ядин те демон гэж хэлж болно. Энэ зүйлүүдээ аргад. Хайрл, ойлго, сонс. Зөөлрүүл. Хүн болгоны дотор буг чөтгөр оршиж байгаа. Үүнтэй адилхан хүн болгоны дотор бурхан оршиж байгаа. Тэгэхээр яах нь вэ? Бидний энэ дунд завсрын ертөнцийнхээр байгаа гол шалтгаан нь дээд доод ертөнцийг тэнцвэржүүлж сурж байгаа. Тийм учраас бид нар завсрын ертөнцийнхээр байгаа. Бид нар доод ертөнцөөр аялч чадна, дээд ертөнцөөр аялч чадна. Хоёулынгийн зэрэг хийж чадна. Ингэснээр бид нар доод ертөнц буюу энэ гомдол харуулсан айцсаатайгаа тулна. А зарим үед бид нар дээшээ гэрэлтэй учрна. Яг л нөгөө Forex одоо санхүүгийн юу чарт гэдэг шүү дээ, нөгөө гүдэг candle chart, candlestick гэдэг тэрэн шиг зүрхний цохилт шиг ч юм уу, тий. Дээшээ доош бид нар энэ завсрын ертөнцийнхээр байгаа. Нэг доошлон, нэг дээшлэн, нэг доошлон, нэг дээшлэн. Иннээсээ бид нар суралцаад явж байгаа. Юу суралцж байгаа? Тэнцвэр. Амьдралын баланс, тэнцвэр. Тэнцвэр гэж юу юм? Нэгүүлсэнгүү хайр. Та тэнцвэрийг сурж, нэгүүлсэнгүү хайрыг суралцсанаар нирванад орно. Дээшээ. Дээд тэнгэр рүү орно. Ингийн тулд та доод ертөнцийнтэй эвлэрэх хэрэгтэй. Өөрийн дотор байгаа чөтгөртөөгөө эвлэрэх хэрэгтэй. Хайрлах хэрэгтэй. Хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ингэснээр та маш гайхалтай зүйлүүдийг мэдрэх болно. Маш гайхалтай зүйлүүд. Энэ үгээр илэрхийлэхин аргагүй гайхалтай зүйлийг та мэдрэх болно. Та амьдралын мөн чанарыг мэдэрнэ. Та бүхнийг хайрлна, та өөрийгөө хайрлна. Та ямар ч муу муухай зүйлийг хинээс ч хаанаас ч харахаа болно. Та хинийг ч юу ч шүүмжлэхээ болно. Та байгаа зүйлдээ сэтгэл хангалуун, өөртөө сэтгэл хангалуун, өөрийгөө хайрлах бол. Ингэснээр та сэтгэлийн амар амгаланг олно. Сайнтай муунтай. Та бол хүн. Арай гэгэрчэг вэ, тийм үү? Арай гэрэл, арай дэд ертөнцийн рүү орчаг вэ? Стил завсан ертөнцийн төр энэ, тийм үү? Өөрийн дотор байгаа гал эрчим, ус эрчим хоёроо тэнцвэржүүл. Өөрийгөө хүлээн зөвшөөр. Энэ дэлхийн хэмжээст амьдрал дээр махан биед амьдарч ийн гэдгээ хүлээн зөвшөөр. Хүн гэдэг бол төгс төгөлдөр бус гэдгийг хүлээн зөвшөөр. Хинч төгөлцсөн үстөр биш. Хинч төгс төгөлдөр биш. Төгс төгөлдөр зүйл гэж октоос байхгүй.
Хэрвээ тэнд цагаан гэрэл байгаа бол тэнд нэг хар цэг байх л ёстой. Хэрвээ тэнд хар энерги байгаа бол тэнд нэг цагаан цэг байх ёстой. Энэ бол арга бэлэг. Тийм учраас энэ нийгмийн стандарт буюу худал ихтгэл үнэмшил, ёс заншил, шашин зэрэг маш их худал ихтгэл үнэмшлийг хүмүүст өгж байгаа зүйлүүдээс өөрийгөө ангижруул. За, нэг үгээр хэлэх юм бол та өөрийнхөө энэ амьдралдаа сурсан, мэдсэн бүх юмаа гээ. Ойлгож байна уу? Хүүхэд шиг бүгдийг цагаанаар хар. Хүмүүс хүүхдтэй би юм заамаар байна, хүүхдтэй сургамаар байна, хүүхдтэй ингэж хүмүүжүүлмээр байна гэж ярилцдаг тийм үү? Гэтэл хүүхэд гэдэгт нь танд дэлхийн ертөнциос авчирсан маш том багш. Та хүүхдээсээ суралцах хэрэгтэй. Таны хүүхэд ямар цан характер гаргаж байна? Хүүхдээсээ суралц. Хэрхэн өөрийгөө илэрхийлж байна? Хүүхдэд анзаар. Хүүхэд гэдэг бол хамгийн том багш таны амьдрал дээр ирсэн. Танд төсвөр төвчээр нэгүүлсэнгүү хайр чаашид амьдрах урам зориг хүүхэд өгч байдаг. Тэгтээ энийг хүүхэд өгтөө дандаа инээж агаад өгөөгүй тийм үү? Хүүхдүүд төрсэн цагаас хойш л ойлно. Таны төвчээрийг барна. Тэ? Зогсолтгүй ойлно. Аргадаа дахад зогсохгүй. Төвчээр барна. Бүр яах вэ тэ? Яах вэ энэ хүүхдгийг дугаа олгох юм бол? Бүр яах вэ тэ? Төвчээрийг барна. Гэвч та тэр хүүхдгийг дараа нь хараал хайрладаг. Тань руу хараал инээхэд та хайрладаг. Энэ та нэгүүлсэнгүй хайрыг суралч чинь гэсэн үг. За, хүүхэд жоохон том болоод ирэхээр маш их сахилахгүй болно тий. Маш их сониуч. Маш олон юм хийж үзнэ. Таны дэвчээрийг барна. Гэр орон замбрааггүй болгоно. Юм руу орчих гол өөрийгөө гимтээч гээл тий. Гэтэл энэ хүүхэд танд зааж л. Та тэр хүүхдийг сайн ажигла. За, хүүхэд шиг цайлган бай. Муу санаагүй. Мэдээж та нас биед хүрсэн хүн учраас хүүхэд шиг бай гэхээр те бүр нэг хүүхэд шиг болоод явахыг багш нь хэлээгүй шүү. Заа юу? Хүүхэд шиг бай гэдэг нь цайлган бай. Муу санаагүй бай. Өөрийгөө хайрл. Хүүхдээс ялгаатай зүйл нь та одоо таны ухамсар нэлээд хөгжцсөн. Та өөртөө хариуцлагатай хандаж чаддаг болсон гэсэн үг. Хариуцлагатай гэдэг нь өөрийгөө илүү хайрлаж чинь гэсэн үг. Ухтаа, хүндлэл, тууштай байдал, шударга байдал, үнэнч байдал, хичээнгүү байдал. Тийм үү? Төлөвшөл. Энэ бүгд нэгүүлсэнгүү хайрын илэрхийлэл. Та нэгүүлсэнгүү хайрыг сурсанаар маш төвчээртэй нэгэн болно. Зарим хүмүүс маш буруу ойлголттой байдаг тийм үү? Ууртаа гэхээр л ууртаа уцаартаа хүн загийн хаар л маш их юм зоригтой чадвартай хүн шиг санагддаг. Энэ бол нийгмийн худал ихтгэл юмшил. Хамгийн тайван, альва зүйл дээр хамгийн тайван, хамгийн их хүлээстэй сонсож байгаа. Хамгийн их одоо альва нөхцөл байдалд хурднаар реакт буюу одоо хариу үйлдэл үзүүлэхгүй байгаа хүмүүс
хамгийн хүчтэй хүмүүс. Уучлж тавьж явуулж чаддаг хүмүүс хамгийн хүчтэй хүмүүс. Хэрүүл маргааныг орхиод гарч чаддаг хүмүүс хамгийн хүчтэй хүмүүс. Ойлгож байна уу? Түүнээсш хэрүүл маргаан дайнд ажин хийгээд дийлэхтэй гол нь ш. Тэр дийлж ийн гэдэг нь та өөрийнхөө эгонд уур уцаартаал захирагдаж байна. Харин трийг орхиод гараа явж чадвал та хамгийн хүчтэй хүн. Та уучлж хин нэгнийг хин нэгэн таныг маш ихээр гомдлоо. Эсвэл та өөрөө маш буруу зүйл хийлээ гэж бодъё. Өөрийнхөө одоо хүлээлтэнд тааруулаагүй маш буруу зүйл хийлээ гэж бодоход та өөрийгөө уучлж чадчих юм бол та хамгийн хүчтэй хүн. Та өөрийнхөө буруу алдаа хийсэн гэж байгаа зүйл дээрээ өөрийгөө уучлж өршөөж дахин тийм зүйл хийхгүй байж чадж байгаа бол та хамгийн хүчтэй хүн. Та алдаанаас суралцж чинь гэсэн үг. Энэ нийгэмдэр дандаа зөв байх гэж дайрах хэрэггүй. Учир нь зөв гэж огтос байхгүй. Та дандаа зөв байхын тулд дандаа хин нэгэн зөв байхын тулд те дандаа зөв үйлдэл хийх, эсвэл бол дандаа одоо маргаанд ялах, эсвэл дандаа одоо мэтгэлцээнд ялах ч юм уу те. Тийм байх шаардлагагүй. Энэ танд маш их уур уцаар, сэтгэлийн тавгүй байдал, маш их сөрөг ирчмийг авчирдаг. Хэрүүл маргаан. Та дандаа зөв баймаар байна уу? Эсвэл та амгалан тайван баймаар байна уу? Амгалан тайван байдлыг сонго. Тэгвэл тэрэнгүү та нэг байтал буюу нэг маргаан дээр ялснараа та хин нэгэн онцгой болохгүй. Харин та тэр байдлыг хүлээцтэйгээр хүлээн авч орхиж явж уучлж тавьж явуулснаар та маш хүчтэй болж гэнэ гэсэн үг. Таны гомдоосон хүмүүсийг уучлал. Өөрийгөө уучлал. Өөрөө хийсэн алдаануудыг уучлал. Би ингэдэг байж, тэгдэг байж уучлал. Өөрөөсө гарч байгаа мэдрэмжүүдээ уучлал. Хиймээр байгаа, мэдрэмээр байгаа зүйлүүд байвал хий. Өөрийгөө дэмж. Өөрийнхөө хамгийн сайн дэмжигч нь бай. Тэгтээ тэргүй нийгэмд бид нар өөрийгөө зэмлсэн зэмлээгүй бусдаас маш их шүүмжлэл авж байгаа. Та өөрийгөө зэмлсэн зэмлээгүй та маш их шүүмжлэл бусдаас авдаг. Эцэг эхээсээ, хамт ажиллаж байгаа хүмүүсээсээ, нийгмээс, сошиалор тийм үү? Маш их шүүмжлэл авж байгаа. Яагаад өөрийгөө шүүмжлэх ёстой гэж? Хангалттай шүүмжлэл сонсож шít. Одоо ойлгоё. Би өөрийгөө ойлгомоор байна гэж та өөртөө хэл. Ойлгоё. Би өөрийгөө дэмжмээр байна. Хин нэгэн таны төлөө зогсох ёстой. Тэр хин бэ? Тэр та өөрөө. Хин нэгэн энэ айсан, гомцсон нарааг аргадах хэрэгтэй. Тэр нь хин бэ? Тэр нь та өөрөө. Энэ бол таны үүрэг. Өөрийн энэ сүнсэн биеийг энэ дэлхийн ертөнцийн хэмсэжтэйгээр аялал хийж байхад дэмжих, өөрийгөө дэмжих, өөрийгөө хайрлах. Энэ бол таны үүрэг. Тийм учраас өнөөдрөөс ахуулаад үүргээ гүйцэтгэж эхлэх нь ахна тийм үү? Бусдын төлөө гэд одоо маш олон хүмүүс байдаг юм. Өөрийгөө хайчдаг. Би бусдын төлөө л төрсөн. Би энэ хүүхдийн төлөө төрсөн. Эсвэл би энэ их орны төлөө төрсөн. Эсвэл юу гэдэг нь тийм нэг л бусдын төлөө төрсөн хүмүүс. Гэтэл та өөрөө яасан бэ? Та өөрийнхөө төлөө тэмцэж чадахгүй яаж бусдын төлөө тэмцэгч байна вэ? Та чадахгүй шүү дээ. Тийм учраас эхлээд бид нар өөрсдөө хайрлах хэрэгтэй. Тэгжээш бид нар бусдын төлөө тэмцэж чадна.
Тэгжээш бид нар бусдыг хайрлаж чадна. За, тийм учраас өөрийгөө маш сайн ойлгох нь, ойлгож хайрлах нь маш чухал байх нь тийм үү? Тэгэхээр өөрийгөө ойлгож хайрлахын тулд хамгийн эхлээд энэ тэмдэглэлийг хөтлөх хэрэгтэй. За, багших нь бичиж байгаа Сэрэлт гэдэг ном байгаа. За, Сэрэлт гэдэг ном 12 дугаар сарын 25-нд удшин захиалгаар худалдаанд гарна. За, Сэрэлт номон дээр сүудрийн биетийг хэрхэн ажиллах арга аргачлалуудыг заана. За, сүудрийн биетийг ажиллах арга аргачлалуудыг та суралцсанаар өөрийнхөө сүнсэн биетэй эргэн нэгдэнэ. Нөгөө сүудрийн биегээ дарах тусам та өөрийнхөө мөн чанараас холдоод байна гэсэн үг. Тэгэхээр та өөрийнхөө сүудрийн биетэй эвлэрэх тусам та өөрийн мөн чанартай ойртно, та улам тод гэрэлтэнэ. За, энэ номон дээрээс та авч уншаарай. За, лайвынхаа сүүлийн нэг сэдвийг хэлээд тэгээд багш нь лайваа дуусгая. За, сүнсний сэрэлт болж явах үед сүнсний дуудлага аваад бид нар сүнсээ сэрэлт болдог тийм. Амьдралын мөн чанарыг ойлгох гэж эхэлж чинь тийм үү? Энэ үед сүудрийн бид маш их айц тавцдаг. Бид нар доод ертөнцөөр аялдаг гэж хэлсэн тийм, доод ертөнцөөр. Энэ үед маш хэцүү үе байдаг. Зарим хүмүүс таныг сэтгцэн өвчтэй гэж бодно. Та эмнэлэг твтэн ийм уу, тайвшруулах юм уу? Та хараагүй, үзээгүй, мдээгүй зүйлүүдэд харж эхэлнэ. Таны энэ айц, таны мэдэрж байгаа энэ хэцүү байдал бол бодит гэдгийг ойлгоорой. За юу, бодит. Таныг магадгүй бусад хүмүүс та яачаад байгаа юм бэ? Амьдрал чинь сайхан л биш үү? Гэр бүл чинь байна, ажил төрөл найс нөхөд чинь байна, мөнгө төгрөг чамд байна. Юундаа ингэж байгаа гэж зарим нь таныг ойлгохгүй. Тэр хүмүүсийг та шүүмжилж болохгүй учраас тэр хүмүүс мэдхгүй таны энэ сүнсний сэрэлт буюу сүнсний хар шөнөөр явж байгааг тэр хүмүүс ойлгохгүй учраас тэгж хэлж байгаа. Хүн өөр дээрээ мэдрээгүй зүйлээ хизээч ойлгодгүй. Яг л нэг хүн таны хажууд өвдөөд хэвтчихэд та тэр хүнийг өвдөж байгааг яг яаж өвдөж байгааг ойлгохгүй. Та тэр хүнийг өрөвдөн тэ би энэ өвчтэй байндаа хөөрхөн амтан гэж бодож байгаа ч гэсэн тэр хүн дээр тэр өвдөлт яаж мэдрэгдэж байгааг та мэдхгүй. Тэрнтэй адилхан сүнсний хар шөнөөр явж байгаа сүнсэн биенүүд доод ертөнцөөр аялж байгаа сүнсэн биенүүдэд ямар хэцүү байгааг таны хажууд байгаа хүн ойлгож чадахгүй. Тийм учраас та өөртөө туслах хэрэгтэй. Тэгэхээр энэ доод ертөнцөөр та аялаж энэ айдас, гомдол харуулсан бүх зүйлтэйгээ та тулна. Таны амьдрал оромгоороо эргэцсэн юм шиг болно. Энэ бол таны сүудрийн тал. Дэлхийн ертөнцийн таныг гэрэлтүүлэх гээд байна. Ингийн тул та сүудэр тэгээ эвлэрэх хэрэгтэй. Өөрийгөө хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэсэн үг. Сайн тэр нийгмийн стандартаас болж эсвэл эцэг их гэр бүлээс авсан болохгүй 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 гэсэн юм тийм бүгдийг нь март. Өөрийнхөө мэдрэмжийг сонс. Та хий юм бэ? Би хий юм бэ? Би яаж энд амьдрах хэвтэй юм бэ? Өөрийгөө сонс. Бусдыг бити сонс. Энэ сүнсний хар шүнөөр явж байхад сүнсний хар шүнлүү таныг оруулдаг зүйл бол ерөөсөө л энэ. Та өөрийн нөгөө доод ертөнц нөгөө өөрийн сүудрийн биегээ дарснаас болж энэ үүсэж байгаа. Тасралтгүй та бусдаас шүүмжил авснаас болж энэ үүсэж байгаа. Чи тийм байх асгүй, чи ийм байх асгүй, чи миний итгэлийг алдчихээн, эсвэл чи миний юу лээ? Нэр хүндийг унгаанч юм ч юм уу баахан ийм одоо хүлээлтүүд дотор бид нар амьдарч байгаа. Иннээсээ болж айц улам ихсдэг. Тийм учраас та өөрийгөө хүлээн зөвшөөр, өөрийгөө ойлго. Хэрвээ энэ лайвыг үзэж байгаа хүн дотор сүнсний сэрэлт аваад маш их сэтгэл гутралд ороод маш их айц давтсан байгаа бол та ганцаараа биш шүү.
дэлхий дээр маш олон хүмүүс сүнсний сэрэлт хийдэг, өөрийн дотоод мөн чанартаа сэрдэг. Та ганцаараа энэ харанхуугаар аялаагүй шүү. Та энэ харанхуугаар аялж ийж гэрэл болно шүү. Сэрэлт гэдэг номыг та авч уншаарай. Тэрэн дээр таны энэ харанхуугаар аялж байгаа аялал доод ертөнцөөр аялж байгаа аяллыг гэрэлтүүлэх болно. Та ганцаараа биш, би таны хажууд байна. Би бол гэрэлтүүлэгч. Доод ертөнцийг гэрэлтүүлэгч. Миний хэлж байгаа үг, миний хийж байгаа лайвуудыг бүгдийг нь үзэж байгаарай. Таныг төөрөгдлөөс гаргах болно. Гэрлийг даг. Та ганцаараа биш. Бид хамтдаа энэ харанхуу нүхнээс гарч чадна. Бид хамтдаа эрх чөлөөг олж чадна. Бид хамтдаа чөлөөлөгдөж чадна. Ингийн тулд бид нэгүсэнгүй хайрыг хамтдаа суралцах ёстой. Хамгийн гол нь та энэ хэцүү үедээ ганцаараа биш гэдгээр сайн ойлго. Би энд байна. Би таны замыг гэрэлтүүлэх болно. Та нууц цэцэрлэг хичээлд мөн суух хэрэгтэй. Доод ертөнцөөр аялахад тийм амаргүй. Маш хэцүү аа. Би таныг ойлгож байна. Багш нь өөрөө доод ертөнцөөр аялсан. Маш хэцүү байсан. Маш хэцүү байсан. Би хинт ч юунч хизээч хангалттай биш юм шиг, хизээш би энэ харанхуу нүхнээс гарч чадахгүй юм шиг байдал багш нь байсан. Би сүудэртэйгээ гаццсан юм шиг. Би энэ харанхуу нүхнээс мацаад мацаад гарч чадахгүй байсан. Тэр үед сэтгэл гутралд ороод сүнсний хар шөнөөр аялаад доод ертөнцөөр аялж байхад хин нэг нь надад ингэж хэлээсэ гэж би боддог байсан. Та ганцаараа биш гэж. Тийм болохоор би танд одоо хэлье. Та ганцаараа биш. Энергийн түвшнөрөө би таныг байнга гэрэлтүүлж чадна. Бид хамтдаа чөлөөлөгдөж чадна. Сарыг даг, гэрлийг даг. Та замаа олох болно. За. За, ингээд өнөөдрийнхөө лайв хичээлийг дуусгацгаая. Та бүхэнд өнөөдрийн сэдэв маань таалагдсан байхаа гэж найдаж байна. Ингээд дараагийн хичээлээр уулзцгаая. Багш нь та бүхэндээ чин сэтгэлээсээ гэрэл гэгээ сэтгэлийн амар амгалан хайр инрэл эрүүл инх амьдралын тэнцвэрийг олоход тань. Амжилт
хүсэж ерөөй. Таны суралцах зам саадгүй байгээ. Намасте.